яах вэ? Бадарчих уу? За бадрын. Юу вэ гэхлээр бас арай өөр сэдв. За нэг том биш. Хамгийн сүүлд чамд сургамж болж байгаа блог бас хинес. Үнцэг юу вэ? Үнцэг юу вэ? Тэ. Энэ зүгээр нэг юм. За надад тэр тусалсан шүү гэдэг нь ойр аар сар биш. Зүгээр яг бүр жишээтэй ч нөгөө юутай. Одоо яг бүр амьдрал чи яг хэрэгцээтэй ойрын нэг хитэн жилдээ чамд бас нэг ийм юм сүлийг бодогдоод идэх шүү гэдэг шиг. А тэгтээ хинес. Ойлгодгоо яасан гэнэ? Бүгдийг одоо за шууд би өөрөөс эхэлчихье заая. За жишээ нь. За сүлийн үед бодогдож байгаа хамгийн том бодол юу вэ? Тэрийг хаанаас авбаа? Ямар нэгэн газраас авсан уу? Одоо олсон уу? Би дүүд болчихлоо. Одоо олчихлоо. Нөгөө ойрын одоо баг нилийн эдэн сар гэсэн үг байхгүй юу? Бараг 10 дотор үйж магтдаг. 10 сар мар. Ерөөсө тултал хий гэдэг л юм бодогдож байна. Ерөөсө юу ч хийсэн хамаагүй. Нөгөө библ дээр бол хаалгын тогш гэдэг чтэй. Ерөөсөл хаалга тогшихгүй гэж нөгөө хаалгач яаж онгох гэдэг. Тэгээ өмнө нь бол нөгөө бид нэр тогшихдоо нөгөө мэрэгчлэрээ юм уу чаддаг зүйлээрээ тогшоод хийсэн. Зураг авна, найруулна, янз бүрийн клипийн эсвэл видеоийн те ингээ дадаадаа гэж тогшоол. Өөрийнхөө яриа өөрөө янз янз юм. А одоо бодож байгаа юм чи юу ч хийж чадахгүй биш. Юу ч хийж болно чадна. Тэгээ тогшгоод байгаа хэрэг. Ерөөсөө л ингээд за хаа хамаагүй за чадахгүй гэж тэр одоо нөө юу лээ. Валют арилжаа марилжаа тийшээ гоормор гэдэг чиг нүм бүр нэг тим хүсэл зориг юм уу эсвэл нэг юм сүүлийн 10 сар дотор ингээд юм юм руу орооч ээ юм юм хийгээч ээ гэдэг гал тийм балбаад байгаа юм байна. За тэрийг юунаас олж авбаа? Ерөөсөө л орчноосоо л болсон баг. Тэгэл орчин өөрөө ялангуяа нөгөө нэг ачаа гэж ууш тэ ачаалал ихтэх үед магадгүй өөр юмнаас хайгаад эхэлж байгаа л санаа юм уу та. За гих жишээний манай тэгээд бусд нь бас сүүлийн үед бодогдсон бас хинээс тэр нь өөрөөсөө ч үж болно бас хүнээс ч үж болно. Сүүлийн үед бодогдсон гэдгээр яг хаа надад одоо нэг зүйл зүгээр би асуултыг чинь яг 100% онохгүй гэж магадгүй. Гэхдээ зүгээр яг ойлгож байгаагаар ярихад сүүлийн үед аягүй их бодогдож байгаа зүйлүүд нь юу гэхэлэр нэг зөндөл ингээл зүйлүүд янз янзын амьдралын проблемууд ундаас яг өөрийнхөө нэг барьж авсан зүйлээ хийгээл яваад байгаа. Тэгэнгუთл ингээд бас олон талын энэ одоо юу юм дарамт гэх юм уу те. Өөртөөгөө бас за наба окей чи ингээл заах өөрийнхөө өнцгөө өөрийнхөө чадах зүйлийг хийгээл найзуудтайгаа нийлэл бүтэгэл яваад байна штэ. Гэхдээ яг эцсийн дүндээ наатах яг хаана очих. Тэгээд их тусам ч дарамт үүсчих. Тий, ингээл хийгээл энэ те. Тэгээл эргээ харахаар ингээд хийгээгүй шийдсэн. Тэгвэл ахад эхний сэдвийн нэг юмтай байхад амжилт чинь хаана байгаа та? Тэр бусад асуудлууд чинь хаана байгаа та? Гэхэл ингээд бүх юм байж лээ. Тэгвэл яг сүүлийн үед яг чиний хэлсэнтэй ойлдуулахаар окей. Одоохон шүү. Окей, одоохон. Одоо нөгөө чиний бодоод байгаа юм нэг чинь гаргалга нь одоохон гарна шүү наба. Окей. Жохон дэвшчих, жохон тууштай байчих. Энэ уртл байсан шүү дээ тий. Дахиад жоохон тууштай байж байгаа гэдэг ч юм уу. Тиймэрхүү юмнуудаар л одоо яг өөртөө байгаа энэ нэг янз янз юм руу үсчих гээд ч юм уу гэж чамд нэг тиймэрхүү юм гарсан шүү дээ. Тэр зүйлүүдийг бол би яг тэгж ярьж байгаа хөөх. Одоо яг л энд чи яг одоо шантрах гээд байвал sorry. Одоо яг л энэний чинь цаана тэр яриад байгаа юм чи өөр өөртөө байна шүү дээ. Зөв үү? Тийм. Өөр өөртөө. Ийм л. За би бол сүүлийн 4 сар юм уу та тий. Өнөөдөр чинь 10 сар тий. Зунаас хойш гэсэн үг юм байна. 4 сар нэг юм тэрнээс өмнө жоохон хэцүү байгаад байсан надаа. Амьдралын хувьд тий яг таашаалаа жоохон олж авч чадахгүй байсан. Тэгсэн чинь яг одоодоо нөгөө нэг амьдрахын чухал юм байна гэд. Яг тэгээд эхэлсэн чинь жоохон өдөр тутмын амьдралд мань хөнгөн болж эхэлсэн. Талархах гэх юм уу? Одоо байгаа зүйл дээ. Тэгээд ирсэн чинь байна. Маш хөнгөн болж ирсэн. Нөгөө миний хэцүү хийгдээд амар хэцүү хийгдээд идэг ажлууд хөнгөн болж ирсэн. Ер нь тэгэл нэг ажлаа
гараас гаргангууд тэр нь бүр гоё надад таашаал ирдэг болчихсон ч байхгүй. Тэгмээ яг тийм одоодоо амьдраад би эхэлж байгаа, сурж байгаа гэх юм уу? Яа тийм зүйлийг л би сүүлийн 4 сар өөрийнхөө төрхөнд бодролтой дадалтай зурсан доо яаж юм да. Би энийг бол энэ баримтлал энэ үзсийг 10 цаатаа та мэдэрсэн зэ. Тэр нь юу гэхээр ерөөсөө хүн өөрийгөө хийчих болсон гэж бодож ер нь бол ингээ болмааргүй юм биш. Яа тэгвэл босомж гэдэг зүйл өөрөө хязгааргүй. Тэгээ энийг яг хинээс мэдэрсэн бэ гэхээр яг аавас мэдэрчээсэн. 17 цаатаа доо. 17-оос хойш юм ерөөс мэдрэв юм. Чи ч хэдэн жил юм. Ер нь тэгт юу нэг жишээ болгоод яриа л та. Жишээ би одоо ингээд 17 хүртэл ер нь амар тийм савчсан нөхөр гэсэн бохгүй. Одоо ингээд нэг тийм жоохон диггүй 10 жил нэстэй ингээд байнгын хэрэг төв тарчдаг ингээд нэг асуудал үүсгэчихэд тийм хөвгтөөсөн. Тэгээ нэг аавтаа нэг 10 цаг одоо амар гүйсэн бай тээ. Тэр нь яг ямар ч ихтэй гэхээр одоо ингээд хүн болгонц баг төрсэн байл хөтэй. Эсвэл надад ч эсвэл тэгэж ата ганцаараа гэж төрт юм лөө. Үеийнхээ ингээд нэсэн оосон хүүхдүүдтэй ингээд үзээд ингээд нүг юу яатсан. Үзээд гэдэг нь цодч мод одоо ингээд нэг тийм өөрийгөө нэг овоо дөрөв атман болчлоо гэж тийм боддог ус үеэсэн бохгүй. Тэгэл ингээс ингээд аавын хийсэн үг мүг ингээд яг ингээд чихний хажуугаар гараад ингээд нэг том толгойлоод ингээд яваад байсан. Тэгж байгааг нэг аав таамир бүгэлсэн бохгүй. Яасан бэ гэсэн чинь нэг аа ингээд над руу юм надаа ингээд 17 хүртэл ерөөс ууралч байгаа байхгүй нэг амир юм. Аа ингээд харахаар нэг тийм хүн амтнтойч ингээд нэг чанхгүй үгээр ярьдгүү нэг тийм даруухан хүн байгаад төххгүй аа. Яг би бас гайхаад аа уг нь сэргийн сургуульд төгсөн тийм юм байхгүй. Тэгээд ингээд аавын хэлсэн үг мөг юу байгаад үс тоогоод гэтээ нэг удаа над руу тгсэх байхгүй нэг амир орилж уцсаар ирээд анаач ихэд би манай багш намайг ойлцсон дээс юм би л тэр ерөөс энэ ингээд босхгүй байгаа хичээл намаа ингээд байгаа тасаад байгаа арих дар суугаад байгаа маягаа гээд а тэгсэн чи аав яг амьдралдаа анх удаа над руу тэгч уурлж чадсан юм байхгүй ганц үгүй тэгвэл яг ингээс аав дуудсан би гэртээ ингээд орсон чи орчныхоо хөдөн дээр ирсэн чи аав зоох гэж чи тэр наа ингээд шууд амбарт төхгүй хэрн би шууд гүйч ороо за одоо ч угаасаа орж ирээ за одоо босхон тодорхой юм байна гэж бодлоо кортортой аавыг орж ирэхэд үрэлтэй хоцогчд байх. Тэр бол миний амьдралтай байсан хамгийн том алдаа байсан юм биш. Аав ингээд наа амар гайхаш ингэж арангууд хажуугаар явчих юм шиг одоо зүгээр цоройтсон байхгүй юу? Үрэлтэй цохоог ганц хатгасан. Тэгэхэд яг ингээд толгоо молгоо ингээд хүн амьсгах чадхгүй ингээд мөсгөл сончтой. Тэгэл би ботлон л та яг байхгүй байна аа. Би чи өөрөө үе мүй дотор амар нэг тийм нийтийн үздэг очих. Тэгээ аавын хажууд бол би юу ч хийж байгаа даахгүй. Тэгээ сая одоо яг чагийн түүхэн дээр би уг нь сүлийн үед чиний амьдрал сүлийн үед тэгсэн чинь чи бүхэл бүтэн 17 жил гээд нэг тэр юмний хойс тэр юмнаас хойш чанд ямар нэгэн одоо чиглэл баримжаа онол практик эсвэл лог гэдэг юм тулаагүй юм шиг л юм саяарчад байгаа. Аа сүлт юм гэсэн. Сая би нөгөө нэг юу яссан штэ дубай явсан штэ дубай хотсон тэнд ингээд айгүй олон орн бохгүй штэ яах гээд олон орны ингээд хүмүүстэй ингээд ялангуяа энэ манай салбарт ажиллаж байгаа нэг тим хүмүүстэй уулзаа таамт ажиллаад ингээд би ингээд өөрийгөө бүр амар тим бүр адгийн бүр нэг тим доод төвшөнд яваага мэдэрсэн байхгүй юу юм нь би ч бодоод энд байхдаа тэгээд нэг дэлбиц мэдүүлж байхдаа өөрийгөө нэг гайгүй майгүй гэж боддог ус гэсэн үг юм байсаа. Яг энэ ухагтгүй бол одоо нэг миний ярьсан ухагтгүй бол тийм хүний одоо нэг юу гэдэг юм бэ те. Одоо нэг тайлбарлаж болж чадахгүй зөв энийг бол. Тэгтээ санаа нь бол одоо ингэ нэг тийм юунаас олж мэдсэн бэ гэхлээр очиж бүр мэдэрчээ. Очиж ингэ мэдрээд өөрийн ингэж нөх хизээч болсон гэж юу гэсэн хүн бодож болмооргүй юм бэлээ. Тэгэд нөх давааны цаатах даваа гэж ярьдэн шүү дээ. Яг тэрнтэй адилхан. А манай салбарын хувьд бол нөх юу шүү дээ. Ер нь бол боломж бол хязгааргүй шүү дээ. Бид нар чинь ингэж одоо өдрөөс нь шинийг илэрхий, шин юм сурчээж цаашаа явна.
Тэгэхээр ер нь бас өөрийгөө хизээч болсон гэж бодож болмааргүй юм байна. За, миний хувьдөө ойлгосон. Одоо л ойлгосон. Одоо л арай гэж ойлгосон. Би муу асуулт авчээ. Ингэсэн. Одоо 23 оны 11 сар мар хавцаа юу манайх нэг юм дотор халаалтай юм нэг олон шудаа нүүрс нэг зэрэг ороод ингээд нэг юм 24 цаг барьдаг зуух цахиалгаар хийлгсэн байхгүй. Тэр зуухыг үзэхээр нэг юм ахгүй ирсэн. Цэвэрхэн байрын хувцалтай би нэг 11 өнгөрсөн. Яг гараж дээр бид нэг машин дэрийг угааж арчсан. Би бас жоохон алтаас ус тавьжсэн чинь. Аа нэг манаа нэг дүүш оч усч гисэн мэс ингээд нэг ахгүй гаднаас шал танихгүй би нэрийн ч одоо мэдхгүй. Орж ирлээ. Тэгээд өөөсөө зуухчихсан гоё юм бэ. Оо ямар гоё халтын малтын пүпа гэл. Тэгээд танаа энэ юу ажлуулдаг одоо хүн гэж ямар хүн байдгийг гэхээр би вэ гэсэн баг. Энэ объектыг хариуцсан би вэ наа гэдгсэн чинь. Оо ямар мундаг яхан дөө. Нөгөө хүн чинь намайг шал танихгүй шүү дээ. Тэгснэ. Нэг өдий ингээд шүн 11 цаг өнгөрч жахад хүмүүстэйгээ цуг ингээд өөрөө цуг халтаас ингээд байж нэ гэдэг чи яханд чинь нэг удаад 3 жилийн дараа чи суу томрох цалаа. Ингээд намайг тэгэлчихгүй. Тэгэхээр би гайхаад аа за баярлалаа баярлалаа гэл нэг байх тач. Тэгээ жоох юм ярьсан. Нэг байх чин амралтын газар та. Тэгээд тавилгын үйлдвэртэй. Тэгээд өшөө бол зөндөө бол объект одоо ахна нэг объекта зарчих юм л ерөнхийдөө нэг тэр бомтой ерөнхийдөө болох гээд байчин гэдэг нэг ах чинь ингийн байдлаар ярихгүй. Тэгэхээр чиний үед ер нь ажилстаа яаж өдөртөж явуулж нөөлж нь гэхээр би миний хувьд болохоор айгүй өнөөдөрнөөс кайф аваад ажилчдыг залуучуудаа ер нь бүгд ихэнх нь машинтай болгож өгсөн. Нэг нэг зарим нь хоёр машинтай ч юм уу болгоод гаргалгаануудыг нь гаргаад тэгээ би нөөдөрнөөс энэ одоо дүүгийн манай хувьд энэ ажилтны манай хувьд бол одоо явган автосан суудаг аюу хитцүү даардаг хөрдөг энэ бүх асуудлуудыг нь би шийдчихлээ. Машинда болох юмсан гэж мөрөөдсөн машиныг нь аваад өгчлөө мөгчлөө. Гэтэ тэрэндээ би амар нөгөө баяртай байдаг хөөхгүй. Тэгээ тэрийг нөгөө хахад нэг хальт ярьчихгүй. Тэгээ би ер нь ийм ээ залуучдаг бол мэдээж нөгөө намайг мөнгөтэй болох хүмүүс чинь энэ хүмүүс учраас би энэ хүмүүстэй эхэлж одоо байгаа сэтгэл зөрөх мөнгө цаас бүх юмөө зориулдгаа гэж ярьчихгүй. Тэгсэн чинь заахан дэ ёстой буруу явж байна. Чи өөр ямар машинтыг гэхээр би Prus гэдэгсэн. Тэгсэн чинь чи өөрөө ажилтнаагаа нэг шатан дээр зогсчиж яаж ажилтныг татаж авах гээд байгаа юм. Тэ? Чи өөрөө ядаж 3 шатны 5 шатны дээр зогсчиж тэр доор байгаа ажилтныг татаж наашаа гаргана юм тест. Тэгэхээр чи одоо эхний ээлжинд хин нэг нэг машинтай хин нэг нэг гэр оронтой болох гэдгээс илүүтэйгээр чи өөрөө өөрийгөө эхлээд юмтай болох. Чи тэгэхгүй бол ямар ч тэнцэргүй чи өөрөө тэнцэрээ болоогүй чиж тэнцэрээ болоогүй нэг хүнийг ахиад татах юм бол хоёр уу. Тэгэхээр чи өөрийгөө эхлээд тат. Өөрийгөө эхлээд амжилтанд хүрэх гэдэг зөвлөгөө гэх юм уу яриа тэр өөрийн зүгээр санамсргүй нэг танихгүй ахаас тэр яриа бүр айгүй юу хөрсөн. Өнөөдрийн тийм зүрхэнд аягүй хөрсөн. Тэгээ би өнөөдөр яг одоо нэг өөрлөгө татаад алаад байгаа юм алгалдаа. Гэхдээ ер нь трийг бас аягүй их бодож байгаа. Ерөн зөв юм байна баримтлаж байгаа. Ерөн зөв юм байна. Тэгэхгүй бол би өөрөө одоо адилхан машин унжиж яг нөгөөдхөө өөртөө адилхан машин болгож чадсан шүү дээ. Би өөрөө Prus унжиж нөгөөдхөндөө Lexus 6 зааж өгч чадахгүй байхгүй. Тэгэхээр тэр зүйлийг надад тэр хүн айгүй инженеэр нэг орой санамсргүй ханцхан удаа тараад өнгөрөхт нэг ахгүйтэй гож өрөхөд тэр зүйлийг ойлгуулсан айгүй их баримтлаж ер нь одоохон явж байгаа. Би өөрөө их л уучраалах хэрэгтэй юм. Тэгээ би болохоор нөгөө юу яасан. Намайг одоо нэг дотор зүгээр шаналгаа түлхээд байгаа нэг тийм цөл байгаа. Тэгээ одоо энэ нэг жижиг сажиг ажлуудынхаа ар дээрээс үр зоригтойгоор орохгүй нь өвөл юм байна. 12 сард юм байна. Нөгөө болрогийн киноны зур юунд очсон шүү дээ. Клипэн зург авахгүй. Тойроо суугаад манай студийн зохиолч гэдгсэн би танилцсан байхгүй. Тэгсэн чи за ямар ямар зохиол бичсэн гэсэн одоо нэг зохиол байна. 11 онд би Оскарын шагнал авах кино зохиол бичнэ гэд бодож исэн. Тэгтээ нэг юм цаасан дэ нөө бэлэн гарцсан кино бол байхгүй нэг хит хитэн авторг бол бай. Тэнгүүт тэр зүйл намайг бүр ингэ дотоос ингэ бүртгэлхэд байгаа зүйл бол тэр лээ. Тэ амар асуултсан. Ямар ямар зохиол байна гэлтгэшээс. Бас нэг цараа сонин юм шүү. Зохиол бичих юм зохиол. Нийт түгэж чадаагүй. Тэгээ нэг ном гаргах хэрэгтэй. Тэр бүр ингэ дотоос ингэ татаад.
ном байвал номоо асмаа энэ энэ ном байна гэж гараас гүцэрэж итгэл юм байл. Гэхдээ баримтлал одоо нэг чи юм олчихсон ба шүү олцсон ба шүү тэрнээс. Тэгээд одоо сая нөгөө 36 ангит хэтийн киноны нөгөө нэг зөвхөн диалогнуудыг ингээд буулгасан орчуулагчаас зохиол ирээд. Тэгээд 36 ангит кинотой тулгаад ингээд бичсэн чинь би нэг сар араа хүрэхгүй хугацаанд нэг анги 40 нэг анги 40 нүүр гэхэр чи хичнээн байх юм. 10 анги 400 гэдсэн. 1200 1300 орчим зохиолыг би ингээд нэг 17-8 хоногийн дотор бичсэн байхгүй. Тэгээ ингээд кинотын тулгаа ингээд бичиж явж байгаа. Тэнгүүд би зүгээр өөрөө өөрийгөө хүчлээд энэ нэг зохиол бичих цаг хугацаанда өөрийгөө гаргаж өгөхгүй байгаа юм байна. Бусдаар болвол байна гэдэг юм аа болвол тэр 12 сард авсан тэр нэг амар цохилтын дараа чамд бас боломж чинь чи зүгээр бичих хугацаагаа гаргаж суухгүй байгаа юм байна гэдэг юм харцсан байна. За тийм. Хариу үйлгээд наад дээр чинь ажилчид чинь цаг хугацаа гаргахгүй чи өөрөө л гарган заяа.